Сэмбэцхано Dream on Korea сургалтын төвийн эрхлэгч Хулан байна. За өнөөдөр та бүхэндээ одоо хамтнаас бүрдсэн үг хэлхийг тайлбарлах гэж байна. За өнөөдрийг авчирсан 5 үгээ харцгаая. Сүл, тубаг, жангса, саги, маги. За ийм 5 үг авчирсан байгаа. За эдгээр 5 үгийн араас гүн гэж орох юм бол одоо монголоор орчуулах юм бол чин гэж орчуулдаг байгаа. За тэгээд энийг одоо энэ зүйлийг маш сайн хийдэг гэсэн утгатай байгаа. За хамгийн ихний үг маань сүлгүн. Сүлгүн гэж хэлэх юм бол одоо арх одоо байнга уудаг хүнийг хэлдэг. За тэрний дараа тубаггүн. Тубаггүн гэж хэлэх юм бол тубаг маань мөрийтө тоглоом гэсэн үг. За мөрийтө тоглоомыг их тоглодог хүнийг хэлж байна нэмэ. За тэрний дараа жангсагүн. Жангсагүн гэвэл жангса гэдэг маань арилжаа 8 хийх гэсэн үг. За тэгвэл 8 чин гэсэн үг болох нэ. За дараагийн үг маань сагигүн. Сагигүн. За саги гэдэг маань одоо ямар нэгэн ловер гэсэн үг байгаа. За тэгвэл одоо ловер ч юм уу ямар нэгэн тийм залилч хийхийг маш сайн хийдэг хүнийг сагигүн гэж хэлдэг байгаа. За хамгийн сүүлийн үг маань магигүн. Магигүн гэдэг үг байна. За маги гэдэг маань одоо сүүлийн үед коронавигоос болоод масктай баг 2-3 жил өнгөрүүлсэн байгаа. За тэгэхээр магигүн гэдэг маань одоо шинжүү оо гэж ярьдаг байгаа. Одоо шин үг хэллэг байгаа. Сүүлийн үеийн залуу хүмүүс хоорондоо их ярьдаг. За маскнаас болоод одоо маска зүүчээр хөөрхөн харагддаг хүний магигүн гэж хэлдэг байгаа. За тэгээ маск зүүчээр зөвхөн нүд нь харагдаад бусад зүйл нь харагдахгүй маска тайлсан чинь Жаа. За тийм хүнийг хэлдэг. За ингээ өнөөдөр хамтдаа гүн гэдэг үгнээс бүрэлдсэн одоо хансны үгнүүдийг сурч авцгаалаа. За ингээ та бүхэнд Dream on Korea сургалтын төвийн пэйж болон инста таалагддаг бол та лайк дарахаа мартаа. За ингээ дараагийн бичлэгээр дахин уулзъя. Баярлалаа.